X MAP 2 шоунд тавтай морил. Та бүгдийн унтаж сэрэх, идэж уух тэмцээний даалгавар бүрийг би хариуцна. Огчин шүү. Би тэн хүн шүү. Бид нар ямар физикал байгаа шүү дээ, тэ. Арай л живдсэнгүй. Сандархсан хэсэг байсан. Чи хэрэглээд байгаа бол хүний нүүр лүү хараад хэрэлдэж. Төлөө албачлахгүй шүү. Би бүхэл болж байна. Та нарын дул Аймар хичээсэн шүү дээ. Одоо бид яах?